Eco Rights компани албан ёсны эрхтэйгээр Mobicom Корпорац, Голомт банк хамтран үзүүлж байна. Орой минь залуусаа, орой минь ойлголцох нэг хором буюу нэг хором уураа тэвчье гэдэг хөтөлбөр явагдаж байгаа. Зарим хүмүүс яг нэг хором уураа тэвчээд тэрнээс хойш уураа тэвчихгүй байгаа учраас жижиг хужиг асуудлууд энд тэнд гарч байгаа шиг байна. Харин манай нэвтрүүлэг нэг хормын төдийд инээлэхэд та мөнгөтэй болоод гарна. Ингээд нэг хором уураа тэвчихээс илүү нэг хором инээдээ тэвчих хэцүү гэдгийг баталсан хоёр эрхмийг тайзнаа өрье. Жүжигчин Баяр Магнай. Жүжигчин Баттөмөр. За, өнөөдрийн сэтгэл санаа ямар байна? Маш өндөр байна. Таны үс ургаа та жоохон боролцсон байна. Аа. За, тэгээд урд урдын оролцогчоосоо илүү бас инээд хүрэх сайхан оролцогч нар орох байх гэж найдаж байна. За, би инээхэд бэлэн, та бүхэн инээхэд бэлэн үү? Ингээд хоёр эрхмийгээ суудалдаа суухыг урьж байна. Яг одоо миний урдаас манай нэвтрүүлгийн хамгийн чухал гурван зүйл хараа сууж байна. Энэ бол жүжигчин Баяр Магнай, Мөнгөтэй Сэф, жүжигчин Баттөмөр. За, би нэвтрүүлэг эхлэхээс өмнө дандаа нэг зүйлийг хэлдэг. Нэвтрүүлгийн үзэгчид маань мэдж байгаа. Харин гэхдээ өнөөдөр дөнгөж үзэж байгаа хүмүүст дахиад зориулаад хэлэхэд бид нар эхний 1 минутанд хоёр жүжигчдийн маань инээлгэж чадвал 100 мянга, хоёр дахь минутанд инээлгэж чадвал 300 мянга, дараагийн 3 дахь минутанд инээлгэж чадвал 500 мянга, дөрөв дахь минутанд инээлгэж чадвал сая төгрөг, тав дахь минутанд инээлгэж чадах юм бол 3 сая төгрөгтэй гэртээ харих болно. Ингээд нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Би энэ үгийг байнга хэлдэг. Ногоон товчлуурыг дарсан тохиолдолд цаг явж эхэлнэ. Оролцогч маань хоёр жүжигчдийг маань мучлацуулах төдийд л улаан кноп дарагдаж цаг зогсож оролцогч мөнгөтэй болох боломжтой болно. Ингээд шоугаа эхлүүлцгээе. 3 сая инээд шоу нэвтрүүлгийн тайзнаа Баяр Баясгалан. За, ямар гоё нэртэй юм бэ? <laughs> За, сайн байцгаана уу. Намайг Баяр Баясгалан гэдэг. Өөрөө арай зүгээр энд орж ирэхэд нэрээ сольсон юм биш үү? Гүү гүү. <laughs> Гүү шүү. Өстө тийм байхгүй шүү. Яг жинхэнэ нэр чинь үү? Тийм, миний эхээс заяас нэр бүр Мөнх Баясгалангийн Баяр Баясгалан гэдэг намайг. Өө, ямар гоё. Тий, за. овг нэр маань тийм А байгаа. Мөнх Баясгалан гэж айл нөгөө худлаа авдлаа. <laughs> Биш ээ. За, тэгээ Баяр Баясгалан бид бүхэнд Баяр Баясгалан бэлэглээч. За. Минут явуулчих. За, ингээд Баяр Баясгалан мэдрүүлэх 1 минут эхэллээ. Тэгээ Орос, Монгол, Хятад гурван ингээд Америкт явж байгаа баригдчихдаг байхгүй гурвуулаа тагнуулын ажлаар явж байгаад. Тэгээд эхлээд ингээ Оросыг энэ Америкчууд шалгадаг байхгүй. Тэгээ ингээ тогоор цохиулдаг байхгүй. Тэгсэн чинь нөгөө нь за би хэлье үнээлчдэг байхгүй. Тэгсэн чинь дараа нь Хятадыг шалгадаг байхгүй. Хятадыг шалгасан чинь тогоор цохиулсан чинь хэлдэггүй. Тэгсэн чинь ингээд хумс руу ингээ хадаас ингээ чихдэг байхгүй. Тэгсэн чинь хэлжтэй. За би хэлье гэж хэлждэг байхгүй. Тэгсэн чинь дараа нь Монголыг шалгадаг байхгүй. Монгол ингээ тогоор цохиулаа хэлдэггүй. Ингээ хадаас руу ингээ шалгаа хэлдэггүй байхгүй. Тэгээ бүр ингээ усаар дөрвүүлээ бас хэлдэггүй. Тэгсэн чинь энэ ямар гүргэр гарав. Наадах ерөөсө камер л өчих. Тэгээд чи юу сонсч заяа камера асаагаа сонсч байнга сонсч гэлдэг байхгүй. Тэгсэн чинь л манай нэг ингээ шалгаж яах гэлтэй. Тэгсэн чинь л манай хүн ингээл үсээ зулгац. Ингээл хана мөргөж идэх байхгүй. Ма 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 гэл мөргөж идэх байхгүй. Үй ямар сони бэ? Наадах микийг асаа микийг асаа наа чиг амиа орлоо гэсэн чи. Санаач санаач санаач. Тэгээ ээждэг байхгүй. Юу гэдэг байгааг ойлгохгүй байж байгаа санаач гэдгийг чи ойлгол. Инээхэд яг 60 дахь секунд таарлаа тий. За. Санаач гэсэн юм биш тий. Тий, санаач гэ орилоод ингээ мөргөөдөг байхгүй. Тий, наадах чи нөө эмоцондоо хөтлөгдөөд үг чи ойлгоцсонгүй. Би тэгэхээр нь салаач гэнэ. За, тэгэхээр манай тайзан дээр хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Бид чамд үргэлж нээлттэй явах болно. За, нэвтрүүлэгтээ орчоо гараад ирлээ. Тэгээд айгүй их сандарлаа. Тэгэхдээ яг үгээ жоохон тод хэлсэн байсан бол бас гайгүй л байх байсан байх. <laughs> За, тэгээд тэгэхдээ дараа дахиж ирнэ. Тий. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Голомт банк. 3 сая инээд шоу нэвтрүүлэг үргэлжлэж байна. Тайзнаа Очир Баатар. За, сайн байцгаана уу. Та бүхэнд энэ оройн мэндийг хүргэе. Сайхан орж гэнэ үү? Оо, сайхан орж. За, Очирбаатар ямар үзүүлбэр үзүүлэх гэж байна? Өөр тохиолдол явдлаад ярина да. За, өстой нэг инээдтэй юм байна тий. <laughs> За, Дорногов аймгаас ирсэн үү? Тэгээ Дорногов айргийнх. Айраг сум. тий Айраг сум. Цагаа эхлүүлэх үү? Эхлүүлээ. За, амжилт хүсье. Цаг явлаа. А би ингээл автобусанд ороод явж ирсэн. Авгай минь урт зогсцсон. Тэгэл хоёулаа явж байсан чинь гэнэт авгай араас нэг гар орж ирээд авгайг зүүднийх нь оролдоод байгаа. Энэ одоо яах гээд байгаа юм л да. Гэнэт үгүй юу билээ нэр энэ чинь. Тэгээд харсан байх. Энэ чинь юу болж байна гэж эргээ харсан чинь нөгөө хоёулаа хуваацнаа гэдэг байхгүй. Тэгээд ямар сандарсан. Ингэтлээ. Нөө бэр гуйх гээд очлоо. Нөө дуулдаг, гуйдаг нөө уучдаг нэг нөхрөө дагуулаад. Нөө очиад хордуутайгаа яриад сууж байсан чинь. Танилцаад сууж байсан чинь. Тэгээд нөгөө урч яадаг лээ. Яасан бэ Магнахаа? Өөрөө юм ярьж байсан. Тэгээд нөгөө гурав чинь яадаг билээ гэнэ. Би та хоёрыг зааж өгсөн юм болов уу гэж бодлоо. Өөрөө сандраа тэр нь тэгээ. Сандралаараа 100 мянган төгрөг хожичлоо. Одоо 100 мянган төгрөг аваад гэртээ харьж болно. Эсвэл Аваа аваа. Авч авч. 300 мянган төгрөгөн дээр арай барахгүй юм шиг байна. А, явахгүй юм байна. Яагаад явахгүй юм бэ? Өөр бэлдсэн байгаа юм уу? Мө байгаа л да. энэ тэнд нь ороод шүү дээ. <laughs> Энэ тэнд нь ороод. Битгий сандрал да гоё тайван ярихгүй. Сандраад байгаа юм. Болно. Болъё болъё. Болъё. Тэрнээс болохгүй юм байна. Оо ба. За, тэгвэл өөрийнхөө бэлдэж ирсэн хамгийн гайхалтай гэдэг нэг үзүүлбэрээ бас бид нар зүгээр үзүүлж болох уу? А, 100 бол авцсан. Илбэ. Илбэ биш ээ, үзүүлбэрээ. Аа. Үнэхээр сандарсан байгаа маань 100 мянган өг өг. Сая бид нар ингээд юм хийжсэн чинь нэг хүүхэд тэгж аймаар сандарч байна. За одоо нэг яа тайван сандаръя гэж. Тэгээд нэг тэргүүтсэн. А, баларх үе чи. За. Зөв үедээ зогссон чи. дээр явах. Одоо ер нь жоохон таталт өгөөд. 100 мянга. Тэгээ нөгөө гурав чинь яалаа гэнэ. Өөрөө цуг явж байгаа юм шүү дээ. Одоо сүүлдээ татаж унах гэж шүү дээ удаан байвал. Эмнэлэг дуудах хэмжээнд ирэх гэж шүү дээ яг. За, би өнөөдөр өөхөх юм шиг байна. Дараагийн гялзуулаа. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom хүлээлтээс илүүг. За, өнөөдөр бас манай хоёр жоохон төмөр нүрээ харуулж шүү. Би байсан бол бас инээчхээр хит хит хот хот хийчихэр юм бай шүү. Чи бол яг араас нь дагц хараад байгаа. Тэр шиг царайг нь хараад байгаа. Нүд сэтгэлийн толь их гоё гоё нүдтэй хүмүүс их орж ирж байгаа шүү дээ. Тэгвэл одоо яах вэ те? Гэхдээ чи хэрвээ нэр сум орвол миний оронд ч юм уу Батагийн оронд суугаад юм урдаас хараад на кноп дарах чи юу юм байх вэ? Нэр тэгж болно шүү дээ, болох юм болов уу? Кноп дарах юу хүн байх нь вэ? За, тэгж болно болно. Надтай хэн солигдох юм? Би солигдъё тэгвэл. Хоёулаа солигдох уу? Хоёулаа солигдъё. За. За, тэгээ. За, тун хариуцлагатай үүргээ яг ийшээ шилжүүлж байна. За. За, энэ хоёр маань солигдоод унлаа. Тэгж байгаа дараа нь би бас нэг солигдож үзье л да. За, ямар байх нь харъя. За, хүний халуун суудал дээр суудаг сервэч. За. Манай Батаа ч халуун бөгстэй шүү арай. Их халуун хүн дээ. Чи азтай юм. Ямар хүний суудал дээр сууч аа. Банш бол байнга л халуун байдаг шүү дээ. Хүйтэн банш муухай шүү Хүйтэн дээ. банш муухай шүү дээ, тэ. За, баярлалаа. Ингээ манай дараагийн Өө, чи наа дарах юмаа мэдэж байгаа юм уу? За, ястай наадах гэж яриа. А ногоон дээр нь дараад цагаа явуулна. Улаан дээр нь зогсооно тий. Тий. За, окей. За, хоёрхан товчлуур ойлгож зөхиөдөх юу байх вэ? За. Баярлалаа, манай дараагийн оролцогч Сэлэнгэ аймгаас оролцож байгаа Нарантуяг тайзнаа урья. Нарантуяа. За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчдээ. Сайн байна уу? За, сайн байцгаана уу? За, та бүхэндээ энэ өдрийн амар амгаланг айлтгая. За, тэгээд энэхүү сайхан тайзан дээр зогсоод Монголын нэрт сайхан хошин урлагийн жүжигчдээ амьдаар нь оргиор нь харж байгаадаа маш их баяртай байна. За, тэгээд аягүй тайван жоохон сандраад байна тий. Оо, тайван бай, тайван. Орж ирсэн хүмүүс ер нь сандраал Тэгээд сандраад. үгээ идээл юмаа хэлж чадахгүй Бүгдээрээ жоохон айдсын нүргээд үгүй тий. За. За, тэгээ одоо миний ярих юм болохоор би ингээд хүүхэд наснаас ахуулаад хүүхэн болоод хүүхэд гаргаснаа яриад ингээд шат дараалалтай явахгүй шүү. За. За. За, амжилт хүсье. Эгчээ би кнопоо дарах уу? За, Бата сайн уу? Оо, сайн байна уу? Сайхан аварч байна өгчээ. За, сайхан аварч байна. Эхлэх үү? За, эхлэе. За, эхлэе. Та хоёр яасан муухай ард тэмдэж байгаа хайтайгаар. За, эхэллээ. Жуумалцах төдийд мөнгөтэй болчхоод байна штэ энэ чинь хүмүүс. За, эхэллээ шүү, амжилт хүсье. Гэхдээ хэцүү юм байна. Өө, чи яагаад явдаггүй юм бэ? Дээр бол уднаа. Уднаа. Энд аягүй яагаад тэгээ дээшээ гарсан дээр бас яагаад штэ энэ чинь. За, би 10 жил байхдаа манай анги улс төрийн дууны энхийн тагтаа хамтлаг гэж байсан. Тэгээ би тэрэнд дуулдаг байсан. Тэгээ нэг удаа манай ээжийн ажлын газрын улсууд ирээд за энэ найдын эгчийн охин ёстой нэг хөөрхөн дуулдаг шүү. Миний хүү дуулах чамд нэг төгрөг өгнө, нэг төгрөг өгнө гэл. Оо, нөгөө Нарантуяа чи яг нөө шунал нүүдлээд хүн мөнгө өгнө гэхээр маравж авч идэх гээл чихэр авч идэх гээл аймар дуулаад нөгөө аягүй олон хүн ирсэн байсан манайд. Тэгээд би босоод Өвчөн шаналсан өнчөн ойхон өрөвдөх сэтгэлээр гаа дуулсан чи юу дуулаад байгаа юм бэ чи одоо юу өвчин гууч яриад байгаа юм чи энэ олон хүн ирсэн баг чи яасан бэлэг тэмбэрлэг хүн хавгүй чи. Жишээ анхаа жуумалцлаа. Үгүй гинэ битээ тэгэр. За, ёстой мэдэхгүй шүү анхаа чи сая яг жуумалцсан аа жуумалцсан шүү дээ чи. 3 сая хүн харж байгаа өөрийг чинь. За, та 100 мянган төгрөгтэй боллоо. 300 мянган төгрөгийн төлөө үзэх үү? Ямар ч гэсэн би хаа байсан тэр Сэлэнгэ аймгаас бас зориод ирсэн юм чинь шархаа нөхөө яваад тий. За, тий тий. За, За, явъя. Цаг явлаа. За, би анх энэ нөхөртэйгөө танилцахдаа бид тэр бүжгэн дээр танилцж байсан. Аа, тэгээд намайг нэг дугуй хармаалгаа тогтоо тавьсан зал аймар чиглэж ирээл. За, бүжиглэе гэж гэж. Баруун гарын минь бат гэгч нараа бэлхүүсээр тэврээл. Хоёулаа аймар бүжиглээд явж нөгөөдөг чинь чихэн дээр аа чи ямар хөөрхөн нүдтэй хаанаас ирсэн юм эрсэн гээд би энэ суурин дээрээ дудааг байсан л да. Тэгсэн чинь энэ чихний гожиг хүрээл явчихж байгаа юм чинь. Биеэр ингээд юм гүйгээд аймар сонин болоод тэгээд хоёулаа ингээд цаашаа ингээд бүжиглээд яваал. За, тэгээд хоёулаа танилцаад тэр манай хүргэн ахтай цуг ажилладаг байсан. Манайхаар орж гардаг болоод. Тэгээ ингээд орж гараад байхаар чи эмэгтэй хүн чи ингээд дасад дурлалт юм билээ шүү дээ. Аймар сонин. Нөгөөдөхөө ингээд ирэхгүй болохоор ингээд харахаараа ичнэ бас. Харахгүй болохоор үхчих гээл бүр. Тэгээд нөгөөдөхтэйгөө хоёулаа нэг юм танилцаа суугаад. Тэгээ манай ээж болохоор за хүний нутгийн бурхнаас яхаа өөрийн нутгийн чөтгөр дээр миний охин зөв сонголт хийж байгаа байхаа гэж бодоод намайг суулгаж ирсэн. За, одоо би нэг онигоо ярьчих. Баян хүү гээд нэг аймар үгээгүй ядуу нөхөр байж л те. Тэгсэн чинь нэг нөхөр чи одоо юм нэр чинь юм баян хүү байж яагаад юм ядуу амьдардаг юм. За цаан чи мөнх нас үхчээд бацаанд нь жирэмсэн болчоод байгаа чи. Бацаанд хүүхэдтэй болчоод байгаа чи. Яа, за эгчээ онигоонууд бол үнэхээр бест шүү. Мэддэг онигоо л доо тэгээд шархаан нөхийн мөхийг хэдэхээр чи өрөвдөд шүү дээ. Тэ зардлын. За, манай хоёр шүүгч нар үнэхээр бас гүрийж шүү. Би бол аль уншээд тасраад инээгээд ойдсон л байх юм байна. Тэр манай нэг бас нэг Баянхонгорын нэг нөхөр гэхдээ хүмүүс таних л байх л даа. Тэр ярьж байгаа. Гэхдээ залуу байхад нэр авгаагаа нэр нэг өдөр л харахгүй бол нэр та түрүү ярьсан шүү дээ нэр ирэхгүй болохоор санаад гэл тий. Харахаараа ичдэг байхгүй. Одоо нэг өдөр л харахгүй бол нэр одоо үхмээр байдаг байсан. Хэзээ ирэхгүй бол яахгүй бол харахгүй бол үхмээр байдаг байсан. Одоо харахаар л үхмээр санагдах юм гэж юу. Тий, наа чи яг амьдрал байхгүй. Тэгээ манай хүн чинь нөгөө нэг анх намайг хөөрхөн нүдтэй ингэж байсан чи одоо чи үхсэндээ муухай хараад байгаа чи энэ юм нэ. Юу нэг яг тэгдэг байхгүй. Хүний амьдрал энэ бол яг хүн яг За, эхлэх үү? жоохон уйд юм уу яад хэм мэдэхгүй энэ зүгээр хорвоо гэж юм. За. Аа яа. За, уйдаж болохгүй шүү ханийчлүүдээсээ. Үгүй би уйдаагүй. Тэр манай таваарш. Тэр би юу гэж ууж байгаа За 3 сая айгуу үзэж байгаа шүү. Очоо гэр бүлийн бөөх хэрүүл үүсэх үү. Энэ ягаарай. За 300 мянган төгрөгийн төлөө. Тэгээ 300 мянган төгрөгтэй. 300 мянга, 500 мянган. Эхчүүл ер нь нөхрөө баздаг юм шиг байна ер нь тий. Баздаг юм шиг. Байгаа байдал нь зүгээр. Ингээд л байж тээ тааш зүгээр. Аа. Аа. Одоо намайг базах нэ. Аа. Үргэлжлүүлэх юм уу? За үргэлжлүүлч. За сайхан нэг алга ташаалт манайхан нэг зориг өгөөч. За. За амжилт хүсье. Цаг явлаа. За. Цагийн байдал ороо босгоо шалдар болдор гэдэг нэг зохиол эхэлдэг. Тэр шиг зах зээлийн үед би чинь нөгөө нэг ерөөсөө төрийн байгууллагад ажиллахгүй байж байгаад би ерөөсөө 7 дахь жилдээ одоо төрийн байгууллагад ажиллаж байгаа. Ерөнхий бол юу сургуулийн өмнөх бол тэгээд ажилгүй байж байгаад би нэг хүнээс нэг мөнгө зээлээд нөгөөдөхөө өгч чаддаггүй бүр. Тэгээ нөгөө өртөө хүмүүс ирж байхад би айгаад байшингаасаа гүйж гараж орлондоо гүйгээ орчихгүй юу. Тэгээд манай 5 настай охин гадаа гүйж байгаа нь за ээж нь байхгүй шүү, ээжгээ чи байхгүй гэж хэлээрэй гэсэн чинь. Аа нөгөө хүн эрвүүг үе нөгөө манай охин ойдоос манай ээж байхгүй гэж тэгж байна. Ээж нь хаачсан миний хөхөн. Манай ээж орлондоо бөөрч байхгүй гэж хэлээд намайг барьж өгөөд тэгээд би чи яах вэ нөгөө ичсэн хүн хүн ална гэдэг шиг. Жүжигчин Анхаа жуумалдсан. Таны 3 сая хүн харж байгаа. Өнөөдөр энэ студид 30 40 хүн харж байна. За баярлалаа. Та 500 мянган миний хувьд бол хангалттай. За сайхан байлаа. За тэгээд энэ сайхан нэвтрүүлгийн хамт олон болон телевизээ үзэн суугаа мянган мянган үзэгчид маань те тотгод ган тулганд нь гадын төл бадраас та тонод цагаан гэрт нь хуурын эгшиг дурсаас та торомгор жаахан үрсэн жаргалын хур байгаас та толь хүрэн зүрхэнд нь хайрын хишиг бугаас тайхан өлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. Баярлалаа. Баярлалаа, агшээ. Хаашаа явахад эндээс мөнгө авах. За. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Та бүхэн ганц сайн сайхан хүсье. За. За ингээд дараагийн оролцогч Ц Мөнхсүлд Улаанбаатар хотоос оролцож байгаа оролцогчийг тайзнаа урья. За сайн байцгаана уу? Сайн байна уу? За намайг Мөнхсүлд гэдэг. Тэгээд би хөгжимчин мэргэжилтэй. Тэгээд өнөөдөр энэ нэвтрүүлэгт хөгжимчдийн амьдралын инээдтэй юмнуудыг ярьж, өөртөө тохиолдсон юмнуудыг ярьж инээлгэх болно. Мөнхсүлдээ наашаа хард над руу хардаа чамайг харсан юм TikTok ч нөхөр байна. <laughs> Ах нь бас сошиалд бас хөөрхөн идэвхтэй байгаа шүү дээ. Энэ дээр байгаа хөтлөгчийн үүрэг чинь тийм их ярих биш байхгүй юу? Айл болох өөр лүүгээ хараачаал. Чи зүгээр кнопоо дарна танаа. Миний дөө яшиг зүгээр над руу хараад ярьж байгаа. <laughs> Ах нь хоёр кноп балбаад явчих. Үсээ ингээд нөгөө чихээ гаргах чинь бол мод уу те? Тийм энийг TikTok дээр би яг ингэж юу ингэж нөгөө нэг чих чинь чиний имиж юм байна те? За эхлэх үү. За эхэлье. Амжилт хүсье. За. За хөгжмийн зохиолч Бах гэд мэднэ те Йохан Себастьян Бах те. Би 5 дугаар ангидаа нэг Бахын зохиол тоглодог байхгүй юу. Тэгээ манай мэргэжлийн багш би нэг аймар муухай тоглоод тавтаагүй ороод тэгэл тоглоо сууж исэн чинь хэвээ гар чи маргааштай олигтой олгож ирэхгүй бол би чамайг хэвээ нэр огчин шүү гэж тэгдэг байхгүй. Тэгэл би сургууль дээрээ давтаж найзтайгаа гэртээ харих гал хөгжим бүжгийн автобусны буудлаас буугаал. Автобусанд суугаал явж исэн чинь автобусын дотор ингээл би найзтайгаа юм тэгээ яг үнэндээ би ноотоо мартсан байхгүй юу. Тэгээд хүн чинь нэг ноотоо мартчихлаа гэж хэлж болно шүү дээ. Тэгэхгүй гэнэт юм ярьжсан санацсан. <gasps> Яана би баахан мартчихсан байсан чинь тэр дотроос хүмүүс зүгээр л ингээ над руу аймар муухай харж байгаа байхгүй. Юу? Ой чи биш дээ чи таанаа инээ шүү дээ чи. Эд чи яриастай жаргалтай байд юм байна шүү дээ. Үгүй тэр яг уу. Ёстой өөрөөрөө энийгээл өөрөө дараад ах юм уу? Тэгээ өөрөө энийгээл дараад анхаа инээлээ. За баярлалаа. Та 100 мянган төгрөг ажлаа Мөнхсүлдээ. За баярлалаа. Хоёр дахь шатанд орох уу? Оръё. За амжилт хүсье. Эхлэхэд бэлэн үү? Бэлэн. Бид хоёр ер нь гараа чи наана ганцаараа суугаад юм байж. Би ганцаараа хөтлөө ганцаараа шүгэ явчих байгаа. За. Энэ чи өстө гоё Дугуй эхлэе. За баярлалаа. Эхлэе. Улаанаа удаан дараад цагаан тэгж жагаад тэгээд тэгээ ногооноо дарах хэрэгтэй байхгүй юу? Мөнхсүлдээ эхлэх үү? За эхлэе. Яна над дээр хэвдэрсэн юм шүү ажиллахгүй. Ийм тэр дараач эргүү минь. Өө энэ ажиллахгүй байна. За хөгжмийн зохиолч Бах гэдэг бол аягүй мүлжүүртэй зохиолч байхгүй юу? За тэр нэг ийм онигоо гарсан, ингээд нэг хөдөөний залуу шууд ямар ч мэдлэг байхгүй хөгжмийн консерваторт орно гээл. За тэгэл нэг плед цуглаал ярих гэсэн чинь нөгөө багш нь за чи наадхаа яриад хэрэггүй. Чи зүгээр Бахыг ярьчих гэдэг байхгүй. Нөгөө залуу нь гайхаж гайхчихсан. А Бахыг бол хоёр ангилна гэл, тэгэхээр нөөдөл нөө за овоо юм мэддэг. Үнэндээ л Анна Магдалена Йохан Себастьян гэж хоёр байдаг байхгүй. Тэгэл за энэ овоо юм мэддэг нөхөр байна даа гэл тэгсэн чинь Бахыг чацаг алдах Бах гэж хоёр ангилнаа гэд. <laughs> Тэгээд юу? За жүжигчин Баяр Магнай. Ийм амархан юм чи юм. Тэгээ болж байна, бас гоё юм шүү дээ тий. Бас ингээд янз бүрийн одоо үгийн алдаан дээр тий. Тиймэрхүү тохиолдол над ч гэсэн өөр зөндөө ер нь над байнга л тохиолддог. Тий. За баярлалаа. Өөрөө 300 мянган төгрөг хожлоо. За дараагийн 500 мянган төгрөгийн төлөө оролцсон үстэй. Оролцъё. За манай TikTok-чин залуу. За цаашлах тусмаа бид хоёр улам хүйтэн болно шүү дээ. За. За эхлэх үү. За. Явуулаа. За тэгээд би Турк Моцартын Турк маршийг бүгдээрээ мэднэ шүү дээ. Дэр дараа дам дээр дараа дам дээр дараа тэгээд тэр удаа нэг удаа би багштайгаа бас сууж байгаа л тоглоол би аймар муухай тоглолцоод автаагүй гэсэн чинь манай багш намайг босч ирээд алах юм болоо гэж бодоод л байжсэн чинь за чи наадахаа дахиад тоглол гэдэг байхгүй. За тэгэл тоглож исэн чинь л за болохгүй байна би аялъя гэл. Тэгэл чинь багш дээр дараа дам дээр дараа дам гэл. За тоглооч чи гэл тэгсэн чинь би ингээл тоглолдог байхгүй. Тэгэл тэгсэн чинь шууд дагз руу ирж алгангуутаа хуцаад байгаарэ. Зохиогоод байгаарэ. Ална шүү чамайг. Тэгээд яг нэг ийм Анхаа. Анхаа. Чи зүгээр дэмжилж аа тийм үү гэж байгаа юм шүү дээ энэ чинь. Аа гэхдээ чиний энэ амны уруулын хайрцаг ингээд алиалагч юм шиг инээлээ шүү дээ. Жуумалцах төдийд гэж өөрөө дандаа хэлдэг байхаа. За баярлалаа, баяр хүргэе. Төвөггүйхэн 500 мянган төгрөг. За одоо ёстой хараарай. Үргэлжлүүлье. Үргэлжлүүлэх үү те? Тэгж гэнэ үү те? За байгаа юм байна. Цаг явлаа. За би TikTok хийж эхэлснээс хойш ингээд жүжиглэхийг аймар хүсдэг. Тэгээ би Од гэрэл эгчийг аймар дуурайдаг. За тэгэхээр би та нарт дуурайж үзүүлье. Америкийн Альтера Австралийн Intracity газ бүтээгдэхүүнийг хэрэглэж чадаа би үнэхээр их баяртай байдаг. Тэгээ нэг иймэрхүү маягаар би ингээд дуурайж явж байгаад нэг соёсоос гарал би түүц ордог байхгүй. Тэгэл тэр түүцний хахаар би тоглолчмоор санагдал. Хаа нэг ундаа өгч гээл тэгэл тогломоор санагдал. Энэ нөгөө Snickers чинь хэдий гэж асуусан чинь нөгөө ах над руу ингэж гайхаж гайхаж харж байсан. Хамгийн гол нь тэр ах намайг буцаа хийцэн байхгүй. Тэнгүүтээ энэ Snickers нь 750 гэд. Тэгээд нэг удаа би юу яаж байсан. За тэгээд бид хэд ингээд байгууллагаараа ингээ хөгжимчдөөрөө ингээд явж исэн. Гадаа нөгөө нэг тоглолт хийгээд тэгээд тэгсэн чинь манай уртын дуучин уйхан замбоо гэж айгу урт дуу штэ. Нараа гэж тэгсэн чинь ингээд нэг бохь залгичих шиг болчихгүй. Тэгэл за энэ яг бохио аваагүй байж байгаа л залгичлаа гэж бодвол буугаал. Тэр чи хүү чи яава гэсэн чи үгүй би сая ядаа залгичлаа гэд нэг удаа тэгжсэн байхгүй юу. За. За, ясангүй. Бата сая наашаас бас бол инеэх хэлээ. Өө би наа чи саваад унтсан ба. Яа, за баярлалаа. Аймар мундаг байна. Чи гэхдээ жүжигчин биш гэсэн те? Биш. Тэгээ чамд бол жүжигчний юм зөндөө байх шиг байна. Тэгээд яг энэ хүрээд битгий нөгөө урмаа хугалж гин гэж бодоорой. Энэ бол бас нэг аймар том нээлт гэж би яг бодож байна. Чи наа юудингийн хойш нь болов доо авдаа. Аа яа. За амжилт хүсье. Амжилт хүсье. Баярлалаа. үнэхээр мундаг байна. За баярлалаа. Бүгдийн нэг юм намлаг охин өгчээгүй хинтээ ингээд мань ингэж явах нэг тий. Жиндээ байгаа л та бас. Жинд туранхай болохоор тэгж байгаа юм аа. Би ч туранхай байж үтсэн л дээ. За ороод гараад ирлээ. Тэгээд жоохон фейлдчлээ. Тэгээд ингээд фейлдсэн ч гэсэндээ би дахиж бууж өгөхгүй. Тэгээд дараачийн юм гэж байгаа. Тэгэхээр хүмүүсээ намайг дэмжээрэй. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Голомт банк. Ингээд манай дараагийн оролцогч К Эрмек Казахстан улсаас оролцож байгаа оролцогчийг урам зоригоор хайрлаж алга ташилтыг бэлэглээ. К Эрмек гэж К гэх юм. К Эрмек. К Эрмек баг. Одоо К-гээр дууддаг болчихсон. Тайзна Эрмек! Сайн байцгаана уу? Сайхан амарч байна уу? Хаварж байна уу? Би Астанагаас ирсэн. Ассалам алейкум. Алейкум салам. Би Аа гэнэ. За. Би багасаа Казахстан руу явчихсан. Тэгээд жоохон монгол хэлээ жоохон мартчихаад одоо баяжуулах гал ингээл намайг зөв ойлгоорой. Монголд Баян-Өлгийд төрсөн үү? Үгүй. Хаана вэ? Дундговь. Дундговьд. Оо за. Царай руу чи харахгүй хар гоё байгаа ч тийм. Сайн байна уу? Батан байна уу? Саяхан болоод өнгөрсөн Наврузын баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Ямар зорилгоор наашаа орж ирж байна? Миний зорилго ер нь танай тэр Макс шүү би өөрөө шүтдэг. Макс чинь хүнсний цах, манайх чинь маск. Аа. За. Тийм үү. Тэр дотор нөгөө бэр гуйсан гэд Баяр магнаа. Тэгээд Эрдэнэзан тийм тэгээд би таныг аймар шүтдэг болчихсон байхгүй. Тэгээд ер нь оддгийн ер нь Монголд орох юм бол Баяр магнаатай нэг боди дээр нэг ингээл селфи авахулчихвал гэл ингээл хүсээд байсан байхгүй. Тэгээд тэгэл Монголд ороод ирлээ. Дараа нь хүслийг чинь биелүүлье. Бэлдсэн би ч үзье. Үгүй би бэлтгэл байгаагүй. Би ер нь л энэ юунд орж ирээл ингээл таныг харчаал ингээл ингэчээл гарчна гэд бодож ирсэн. Таныг хараад инээгээл гарна гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь нэг харсан чинь өөрөө инээлэх болгоо зохиод энэ. За альсууд Баяр магныг оронд суучихгүй дөө. Магнаа үзүүлбэр үзүүлэхгүй дөө. Нэр юм үзүүлэхгүй юм уу? Үзүүл нэг юм тэгэл хэлсэн. Тэгээд сая хэлсэн нөгөө Казахстанаас тэндээс Ермек яасан бэ, ийсэн бэ гэл. Ой бай би зүгээр нөгөө Баяр магнаа гэж ингээ харлаа ш хажууд нь ингээл гэсэн. Та ямар вэ гэсэн. Үгүй яах вэ тэгэл над чиг бүдүүн 300 г л туранхай юм бэ гэсэн чинь тэд нар хоо за амжилт хүсье гэл тэгсэн. Намайг битгий эвгүй байдалд оруулаарай. За. Оруулахгүй. За одоо цаг явж эхлэхээр За явлаа. Мусульманууд ч одоо бэрүүдээ ер нь ингээл чанга барьдаг тийм улсууд шүү дээ. Тэгэл тэнд нэг ус ингээл бороо их ордог тийм газар усны гутлаа оруулж ирэл ингээл хатааж матаадаг газар тэрэн дээр тэгсэн чинь нэг ингээл бэр нь ингээл аймар нэг авгай хүүхд нөхрөө тэр нэг хүүхдүүдээ ингээд чангатгсан байхгүй. Тэр ингээл орж ирсэн чинь нэг усны гутал тэр зуухан дээр айлж идэг шүү дээ. Хөөе гэл тэгсэн чинь энэ хэн бэ? Аль нь ямар мэдрэл муутай энийг одоо ингээд тавьчих вэ? Яачих вэ гэл ингээд орилж ирсэн цаанаас нь хадан ээж нь орж ирсэн. Тэгээ яатсан бэ? Би мартчихжээ гэсэн. Өө уучлаарай, уучлаарай. Энэ чинь би авхаа мартсан байж штэ гэж. Тэгэхгүй. Тэгээд нэг зүйл Жүжигчин анхаа жуумалцлаа. Йоо. Нэлээн 100 мянган төгрөгтэй боллоо. Одоо үргэлжлүүлж болно. Үргэлжлүүлэх юм бол Уучлаарай би гэхдээ яг мөнгө сөнгөнд надад бол нэг юм байгаагүй. Тэгэл зүгээр л нэг баяр магнаа нэг жуумалцахад тийм хэцүү байгаа юм уу ерөөс. Мөнгөтэй зорилго биш. Зүгээр би ямар ч хамаагүй байгаа биш. Чи яг нэг хэсэг нэг шоу явж ирсэн. Анхаа Би бүр яг чи сэтгэлээсээ дэмжиж сая 100 өгсөн чи. Энд ерөөсөө цэн Гүрийгээд байгаа байхгүй ингэж харцаад ингээд ингээд үгүй би ерөөсөө Би юу? Би гүрээсээ байхгүй. Тэгээд би энийх юм дээр чи би инээ энэ чи. Тэгээ тааж инээх юм байхгүй шүү дээ энэ чи. Үгүй тэгэл инээлэх гээл би зүгээр л туртлаа яриад байгаа үсттэй энэ чинь. Тэгээд яриад бай одоо зүгээр. Тий, тэгээд За минутын 40 үргэлжлүүлэх үү? За яаж байгаарай. Баяр магнагийн нийлэх дахиад 1 минут байна. Аа шинэ жил. За. Та хоёр. За шинэ жил санчлаа. Шууд ийшээ харж гарчих. За тий. Анхаа миний хажууд байж уу? Цаг явлаа. Шинэ жилээр бид нар чинь салют малют аваад шампанск аваад бэлдчихсэн чинь тэгэл нөгөө шампанскаа буудаал тэгэл нөгөө шинэ жилээр нөгөө салют аваад ингээл будсан чинь нөгөө чинь пүх пүх гээл нэгдэл ингээл ижсэн чинь хөрш айлаас бүн бүн гэл тэгдэг шүү дээ. Ямар гоё вэ гэл байсан чинь энэ ч зүгээр пүн пүн гэл аа ямар гоё вэ гэж байгаа гэнэт өөрхийгөөс харсан чинь миний салют чинь зүгээр ингээд байж идэг шүү дээ. Тэгээ ингээ гүрээч юм да қойш бір күле салса энэ болохгүй юм. За зүүд авгай нөхөр хоёр ингээд унтчихсан байхгүй юу? Авгай хоёр нөхөр ингээд унтчихсан чинь нөгөө нэг юу илээ мартчихлаа ёо ёо. Сандарчих юм аа. Мартчихлаа. А тэгсэн чинь ёо тэгсэн чинь нөхөр нь алдаа авраарай авраарай гэл тэгсэн чинь авгай тэгсэн яатсан бэ яатсан бэ гэсэн чинь ёо ёо би зүгээр энэ нөгөө чам дахиад чамтай сууж штэ гэж болцсон уу? Гүрээцсэн үү? Баярлалаа. Чамтай сууж ийн гэж үзсэн юм шүү дээ. Аа. Тэгэл дуус зойн инээгээд явах. Бүг инээгээгүй шүү дээ би. Би наа чинь 3 4 дугаар ангидаа сонсч байсан юм. Тийм нарийн юм. Эрмек цаг дууслаа. Манай шоу. За баярлалаа. Хайч Баярлалаа. Өө Би аваад өгөө та хоёрыг. За. Нөгөө болж байна да. нөгөө охин чинь эрэгтэй хувцастай авахуулаад гэдэг үү? За жүжигчин Баяр манай Казахстан даяар од боллоо. Хүйсээ солиуллаа. Эмэгтэй байж байгаад эрэгтэй болсон нь гэдэг зураг даруулж байна. За баярлалаа. Баярлалаа, амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ хөтлөгч явуулаач цаашаа. За. Юм ярихгүй мараас нь. Та нар чи хойноос нь юм яриад идэх хэвээр. Ингэлээ тэглээ гэж шүүмжлээд идэх ярихгүй мó. Шууд явуулах уу? Эвгүй юм аа. Магнаа харахгүй дэлхийн хүн юм аа нэрээ тий. Казахстанд од биш зүгээр. Би од баймааргүй байна. Би домог баймаар байна. Домог юм аа. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Mobicom хүлээлтээс илүү. За баярлалаа, Өвөрхангай аймгаас оролцож байгаа Аас үхдэг үрье. Сайн байна уу? Сайн байна. Наашаа хараач. За. Үгүй хараач хийж. Аа, нээлттэй байна. Аа. Өвөрхангай аймгаас оролцож байгаа Зумба Инглонс Мариат тэгээд Өвөрхангай нөө Батлан хамгаалах сургууль сурдаг. Ганьягаан дэлтэй сургууль сурдаг. Өөр хангахны яриа тий. Аялга байна тий. Мэдэхгүй. Сурдаг гэдэг. Янга амаргын болзоо ягтаг болчоод байхад яс ярдэ хогой яшга яшга явчаа явчаа гэдэг шиг. Нилээн нутгийн аялгаар яриад байна уу юу? Гайгүй хөө мэдэхгүй. Өөрөө сайн мэдэхгүй л юм л да. Тийм үү тий. Тий. За чи ямар зорилгоор орж ирж байгаа лээ? Би нөгөө манай ангийнхан намайг жоохон дэмжээд тэгээ би өөрөө бас дэмжсэнийхэн дараа жоохон бодсон чинь орчмоор юм шиг санагдчихсан. Аа. Ангийнхан чинь сумлаад чи өөр. Одоо би өөрөө сумлагдал тэг. Сумлагдаад пүүжингээ өрөөл ороод ирэв. Тий. Чи Өвөрхангай аль сум гинэ? Зүүн Баян-Улаан. Зүүн Баян-Улаан. Тэгээ жоохон нутгийн аялгыг жоохон хэтрүүлж яриад байна уу юу? Мэдэхгүй би байгаа л юм шүү дээ. Тэр дээрээс дээрлэхэд энэ үү? За. Тэгээ бэлэн үү? За бэлэн үү? Цаг явлаа. Ах нар нь энийхт бэлэн. Амжилт хүсье. Амжилт. Баярлалаа. Би нэг удаа оюутан болж ирээд оюутан чинь сард 22 удаа явдаг юм шүү дээ картан тий. Тэгээ би 22 удаа дуусаад нэг удаа ингээд оюутангуудтай хамт явж байгаад өөрийнхөө картыг виза картыг оюутан ингээд хамт авчихгүй юу. Тэгсэн чинь баригдаад нүдүүлж исэн. Тэгээ 2 3 удаа дахиж яваад нүдүүлж исэн. Тэгээд найзтайгаа бас гадуур явж байгаад манай найз нь карт болохгүй юу сая оюутан болж ирээд тэр нэг чинь хөнгөлөлтөөр шүчгт гэдэг карт байсан юм лээ. Тэр нь болохоор нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс явдаг юм шиг үлээ. Тэгээд явж байгаад манай хүн ороод уншуулахгүй юу. Хөнгөлөлтөөр зорчигч гэсэн чинь ах нөгөө хүн хой чи гэд дуудаад яасан бэ яхаа гэсэн чи чи зүгээр юм биш яагаад дараад байгаа юм бэ гэхээр би бас ойлгонгуутаа ау ау гэд найз руугаа тэгэхгүй юу гэсэн манай найз ойлгонгуутаа ау гэд нөгөө ах суусуу гэд гэсэн. Тэгээ жоохон сандраад байна уу сайн нөгөө бичсэн юм анд бичсэн ярих юм бичсэн байсан чи сая угаачихсан чи ярилчлаа. Энэ за тус ингээл. Би яг нэг юмыг ойлгодоггүй байсан байхгүй. Нөгөө цаг дуусаад хүмүүсийн бүжиг хийхээр нь яагаад энийгээд идэм бол гэж бодсон. Тэгээ дээрээс нөгөө тагцыг харж байгаад мэдэгдэхгүй. Тэгээ яг царай зүс нь аймар бол царай зүс нь аймар бол. Би яг тэгэхдээ яг чи хэн лүү тий. Бүр улаасаар улаар идэл явж байна. За Сүхбат 100 мянган төгрөгтэй. Би яг танай нутгийнхыг ойлгоо. Ингээд би яг сая яагаад энэс гэхээр ингээд чи ингээд нүдгүй хүн дээр юм доор юм яриад дээр чи нэг нүдгүй хүн цаг гүлгээд. Оо чи шууд параллельный аа. Чи харин Өвөрхангайд очихооргүй боллоо. За. За. Үргэлжлүүлэх үү чи? Үгүй болио. Болио. Юу болио энэ чинь үргэлжлэхэд би бол инээхэд бэлэн байна. Та инээхэд бэлэн байгаа юм. Нэвчих. Би нөгөө уулын сансандаа хүрчмээр л нэгдээ сая энд ороод ирсэн чинь санснаасаа жоохон гажуудчихлаа. Үгүй санаасаа авах зүйлгүй. Бид хоёр бол энийг бэлэн байна. За чи гаран дээрхээ сайхан хараад тайван. Чи хурдан ярихаараа нөгөө яриа чи ойлгохдохгүй. Харин тий угаасаа би нөгөө саяхан нөгөө ажил дээр явж байгаад манай ажлынхан нөгөө би нэг гэрээ модон өдөрт ажилладаг байхгүй юу. Тэгээд түргэн хэллэг хэлээд тэгээ би хэлсэн чи хэл муутайгаа ойлгосон. Жүүш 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 шүүс зууш гэдгийг. Чи надад түргэн хэлээ тий. Жүүс шүүс зууш зууш. Чи наадах цагаа явуулахаар явуулаач ааш уг та. Аа. Аа. Нутаг. Йоо яах вэ? Аймар эвгүй. Эхлэв үү? За эхлүүлчих. Эхлэе. За саяныхаа хийгээрэй. 1 2 3 амжилт нутгийн хахан нэмжээд болсон. Шүүс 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 арын 15 таган таргыг арын тарган 5. Йоо сандраад. Би нэг охинтой саяхан мээчлээд, тэгээ тэр охин танилцсан мэлцээ гэж байжсан байхгүй юу. Тэгээ би танилцсан мэлцээ гэж нэр усаа мэлцээ явж чи таг болчихоор би сайн уу хаач ба хоолоо хийсэн юм уу, ямар хоол хийсэн бэ? Хоолоо тааруулж дээр гэсэн чи над руу буцаж хариу хэлэхдээ чи эс байнга өөлөө явж идэм юм уу гэд тэгээ тэрнээс хойш намайг тэр охин намайг одоо харж байгаа бол би өөрчлөгдсөн гэж хэлмээр. Тэгээд би нөгөө нэг нөө алга хөлрөд юм сайн харагдахгүй байна. Зөв би нөгөө зөв хөл дээрээ босох гэсэн байхгүй юу? Нөө ор баруун талд байж байгаа ор ороо зүүн талдаа тавиад нөгөө зөв хөл дээрээ босох гэсэн. Зөв хөл дээрээ яа бурхан минь ээ ямар аймар юм. Зүгээр яг үнэхээр инээдтэй хүн гэж байд юм байна те. Яг үнэхээр инээдтэй хүн гэж. Чи тэр инээгээд тагсан дараа сандраагаас бүр доороос бүр 103 хэлээд шиг болоод. Зүгээр үнэхээр үлгэн 3 сая төгрөгтэй болохоор л энэ тэгээд. Үгүй тавтлан хүн панаалтаад би. Үнэхээр нээрээ. Чи тэр жүүс шуус хураа зүгээр 1 минутын турш хэлэхэд яг 3 сая хүн инээнэ. Чи тэгээд алган дээрх юм харагдахгүй гэж би яг чамайг ойлгож байна л да. Чи бол ингээ харахад том муу харж байгаа юм чи одоо. Бүр ингээд аныгаа харвал бүр харагдахгүй. Уул нь ч жоохон харагдчихлаа. За. За 300 мянган төгрөгтэй боллоо. 500 мянган төгрөгийн төлөө авахгүй одоо өстө билээ. Тэр үүсчихээ. Би зүгээр инээхэд яг бэлэн байж. Та намайг хүлэгчүүд би тэгээд Монгол гутлаа авч чадахгүй болчихтой. Үгүй зүгээр. Монгол гутлаа. Монгол гутлаа. Тийм. Би зүгээр үнэхээр яг чи үнэхээр инээдтэй чи бүр яг чи Монгол гутал чи гайгүй 200 хүнтэй байдаг. Тэгээд чи би мөнгө нутгаа. Эй дүү минь чи жунс 1 минут ярьчээч. Яг анхаах руугаа ярьж байгаад нүр нүд рүү нь харж байгаа. За чамд бэлдсэн юм өөр байгаа өстэй. Өөр харин энэ дээр гарч ирэхээр цаашаа мартаад их юм. Харж байгаа л ярьж таа. Тэгээ цаг нь санаа зовхон байхгүй битгий цагаа харжээ. Чи зүгээр цаг чинь бараг харагдаж байгаа юм уу чамд ер нь? Би яг ингэж хийгээд харагдаж байгаа юм санагдаад байгаа юм. Батлаа тэгээд ангаа хүүхдийн 300 мянган гутлыг байхгүй болгоо хийчих үү. Зүгээрээ зүгээр. За. Шууд минут яваад явах. Чи 500 мянган төгрөгийн төлөө цаашаа өрсөлдөх юм уу? Өрсөлдөж өрсөлдөж. За өрсөлдөж. За цагийн улдус шүү Сүхбат. За. Амжилт хүсье. За. Би ингээд батлан сурдаггүй батлан хүүхдүүд дандаа юм гоё гоё хувцастай байдаг шээ тэ. Тэгээд би нөгөө том цүнхтэй нэг удаа автобусан дээр суухгүй юу. Тэгсэн чинь ард талд нэг ахч хоёр зогсож байхад би шүргэцэн цүнхээрээ. Тэгсэн тэр хоёр шимнэлдээд энэ өстой дээш нь улс төрд гарвал авилгачин болно гэ зүгээр нэг хар шкаф шиг цүнхнээс болоод намайг авилгачин болгож ирсэн. Тэгээд тэрийг би талхан бэлгэшээгээр бодоод бас тэр их тэгж хэлсэн нь бас дээшээ нэг тэ нэг дээшээ нэг гарчих магадaltaй юм байна даа гэж бодож ирсэн. Тэгэл бодож ирсэн. Шүү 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 шүү. Шүү сатганаа татах нэ би. Татах байна. Татах байна. Эвгүй байна. Арай л халуун байна. За 500 мянган төгрөгтэй боллоо. За одоо нэр ёстой нэр. Аа яасан гэж. Одоо нэмэргүй хаа. Аа. Одоо зүүс зуус чинь бол нэмэргүй л дээ. За зүүс зүүс. Тэгвэл тэр нэмэргүй бол тэгэл дуусах юм байна. Чи сая дээр нэг үзээд үзсэн дээр байх гэж бодож байна. Анхаах чи инээх магадлал их өндөр байна да. Батаах минь дээ батаах минь. Чи тэр гутлыг авч яг яах ч тэр гутал чам тийм хэрэгтэй юм уу? Аа. Тийм хэрэгтэй юм уу? Хуучин мууг аваад ургацсан байхгүй юу? Аа. Тэгээд шинийг авчвал бас хэдэн жилдээ яг бас бэлгэшээлтэй л юм бол. Чи одоо энэ хичээлээ Монгол хотын хүмүүс явд юм уу? Үгүй барилдахаар муу жоохон барилддаг байхгүй юу? Тэгээд муу жоохон барилддаг гэж юу вэ? Үгүй яг хуу. Хаяахан барилддаг гэж юу? Үгүй тэгээ баргал тийм л юм. За Сүхтэй баяр хүргэе амжилт хүсье миний дөө 500 мянган төгрөгтэй боллоо. Сая төгрөгийн төлөө үзэх үү? Болио. За баярлалаа. Ирээдүйн их аваргын гутлуудыг бид нар бэлдэж өгч байгаа юм шиг үү? Харин тийм тий. Магадгүй. Бэлгэшээлтэй л юм тий. Тий. Магадгүй л тий. Хүмүүс фанаалтаад байх юм аа. Доороос сөлмөлж чичрээд байна. За. Тэгээд чи ерөнхийдөө кощей bijээгүй ер нь өмсдөг байх тий. Хөөрхөн харагдаж шээ. Нэг цогтох юм мэддэг юм уу? Хөлмөлж чичрээд нэ байгаа. Харин тий. За. За амжилт 9 минут. За байж байгаа. Яах вэ? Өөрөө мэд. Өөрөө мэд. Бид нар бол одоо ямар ч одоо хэлэх эрх байхгүй. Болио. Эр хүний зам зүр дараа болох байлуу гэдэг. Ингэж хэлээд яг. За. За чи нэг энэ цепийг онгойж үзэх үү? Баярлалаа. Энэ дээр гарах уу яах вэ? Явах уу? Гарах уу? Одоо явж болно дөө. За. За мөнгөөрөө одоо явж. За. Чи өө. Хөөрхөн царайтай тий. Өт өөр ангаа. За анхаа хэцүү байгаас тэг урдаас яг иймэрхүү довтолгоо хийгээд гарчаа. Хэцүү юм байна те. Яг бодсон шиг л амархан байдаггүй юм байна. Тэгээд янз бүрийн хүмүүс орж ирж байгаа шүү дээ. Тийм байна. Яг би дандаа нөгөө дагснаас нь харж ирсэн. Эсвэл нөгөө телевизээр харж байх нь өнцөг болгон өөр байх шиг байна те. Энэ эгнээнээс үзэж байгаа хүмүүс, тэр эгнээнээс үзэж байгаа хүмүүс шал өөр байх шиг байна те. Та нар бол ихэвчлэн одоо өгзөг нь орвол харж байна шүү дээ те. Саяын залуу гэхдээ бас урдаасаа ч бас ялгаа батаахыгаа харж байсан юм да та нар. За ингээд тайзнаас буугаад байгаа ирлээ. Дотор маш халуун байна. Ингээд 500 мянган төгрөг хожлоо. Маш баяртай байна. Мэдээж шатууд маань бас нэг амархан байсангүй. Тэгээ мэдээж өөрийнхөө чадлаар ингээд чадаж бас эмнэлэг чадлаа. Ингээд намайг дэмжсэн ангийн хамт олондоо бас маш их баярлж байна. Ингээд та бүхнийг оролцоо гэж урьж байна. Мөнгө хожих бас амархан юм биш үү? 3 сая инээд шоу нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж байна. Ерөнхий ивээн Голомт банк, хүлээлтээс илүү Mobicom. Инээд байгаа газар эрүүл нийгэм үргэлж оршдог. Баярлалаа та бүхэндээ. 3 сая инээд шоу нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж байна. Өнөөдрийн дугаарт оролцсон. Ахыгаа ингэж зовоох хэрэг байна уу та? Анхаа гараад хэлчихгүй.